За өрнөдийн том улс орнууд дэлхийн доллар луур амьсгалын өөрчлөлтийг сааруулахын тулд цахилгаан автомашин за дээрээс сэргээх эрчим хүчний салбарт хэмжээний хөрөнгө оруулна гэж ярьж байгаа. Гэхдээ энэ нь өөрөө уул уурхайн салбарт бас их нөлөөлж байгаа. Өөрөөр малтмал түвшнээс татгалзаад сэргээх эрчим хүчийг хөгжүүлнэ гэдэг. За гэтэл энэ орчин үеийн тоног төхөөрөм сэргээх эрчимд ордог энэ кобальт, зисгэ зэрэг энэ металлуудын эрэлт хэрэгцээ нэмэгдээд ахаад их хэмжээгээр уурхай үйл ажиллагаа явуулах ийм шаардлага тулгардаг. За Аль Жазирагийн вэбсайтн дээр бүгд нэг гарцсан Конго улсад кобальт зисийн уурхайд хүний эрх зөрчигдөж байна гэдэг ийм тайлан нийтлсэн байна. Amnesty International байгууллага хэд хэдэн орон нутгийн хүний эрхийн байгууллагатай хамтарсан юм байна. Тэрний үг гэхээр энэ уурхай үйл ажиллагаа улам өргөжүүд улам том талбайг хамархын хэрээр нутгийн оршин суугчдын орон гэр за эзэмшдэг ферм тариалангийн газрын ингээд газраас нь хөөх булааж авах ийм үйл ажиллагаа өрнөд байна гэж. За гэтэл энэ аль зэрэгний тайлан дээр нэг зүйл өрхөд ус. Энийг бол ялангуяа энэ баруун жигүүр их маш их ярд. Тэр юу гэхээр энэ Аргентины биш бүгдээнд гарцсан Конго улсын кобальтын уурхайт чинь насан туршийн хүүхдүүдийг ажилуулад. Гэтэл зүүнийн үзэл баримтлалтай улс төрчд энэ корпорацууд чинь нийгмийн хариуцлага гэж маш их ярд. Тэгвэл нийгмийн хариуцлага ёс зүйтэй бизнес ч хаана байна гэж. Цахилгаан автомашин гар утсанд ордог тэр кобальт зэси чинь олон мянган хүүхэд олборлж. Тэгээ өдөр чинь ингээд шалбаагийн дунд усан дор ингээд зогсдог. Тэгээд хүнд ийм шуудаатай юмуд барьт үүрцэл ингээд явж байгаа дөрвөлд. За хамгийн сүүлд Wilson Center гэж Америкийн судалгааны байгууллагын судалхад Бүгдээрт гарцсан Конго улс бол дэлхийн кобальтын уурхайн бараг 70% ноогддог. А гэтэл тэр 70%-ийнх нь 20%-ийг нь бичил уурхай. За бичил уурхай гэдэг нь одоо энэ нөхөн дотор ажиллаж байгаа энэ хүмүүсийг л яриад байгаа. Уг нь бол уул уурхайн компани чи хөдөлмөрийн аюулгүй байдал, ажилч дээрх ашиг гэд нэлээд юм өндөр стандарт 50 мэдээж том том компани. Тэгээд бичил уурхайгаар бий болж ирэв гэж. Тэгээд тэр бичил уурхайд ингээд кобальтын уурхайд ихэд 255 сая кон хүн ажиллаж байгаагийн 40 сая хүүхэд. Яг бүр 6 настай хүүхэд төртол байж байна гэж. Тэгээ олон аруураа ингээд нөхөн дотор ингээд өдөржин шороо ухаад байж байдаг. Тэгээд одоо энэ зургийн дээр харж энэ бол за 9 10 ч хүрээгүй шиг юм хүүхдүүд ажилладаг. Тэгэхээр нэг талаараа бид бол дэлхийг аварна, уур амьсгалын өөрчлөлтийг сааруулна гэдэг цахилгаан автомашин унаа, сэргээх эрчимүүд хэрэглэнэ гэж байгаа. Гэтэл тэрэнд чин ордог кобальт зэси чин ийм хүүхдүүд олборлоод байна. За энэ бол хүний эрх юм бол бас нэлээд том ноцтой зөрчил гэж яригдах ёстой. А гэтэл Аль Жазирагийн телевизийн вэбсайтн дээр болохоор орон гэрээс нь хөөж ийн бэлчээрийн газар, тариалангийн газрын ингээд дээрэмдэд авч ийн гэсэн ийм л асуудлыг хөндөж тавьжээ.